барилга Мегастор. Эрхэм бизнес худалдаа эрхлэгч танд барилгын материалын аз зэрэглэлийн бүсэд ашигтай уян хатан нөхслөөр үйлчлэгийн талбайг санал болгоё. Таны бизнесийн өргөн цар хүрээ өсөн дэвжих алтан боломж хүлээж байна. Ашигтай нүүдэл амжилт тэм үндэс. 6 дугаар сардаа хүрэлцэн гэрсэн түрээслэгч танд эхний 3 сарын түрээсийг 100% чөлөөлнө. Манай хаяг баян зүрхт өргөн 1-р хороо. Барилга Мегастор худалдааны төв. Дэлгэрэнгүй мэдээллийг 8811 7181-с лавлах боломжтой.